Одоо би даа. Анхны баяр. Жаргалаа. За ингэ лам. Энд ганц зэрэгтэй явсан. Тэр бичлэг хийж байгаа YouTube тавина шүү. No. Би чи хоосон байж тээ. Би чи нэг хоосон байж тээ. Оо бас уу. Энэ хоёулаа ингээд ийшээс хойш суучих гэсэн чи ганцаараа сумаар ингээд. Бид нар VIP суух. За. Тэр VIP. Хоёроо YouTube дээр гарах уу? Салмаа. Салмаа. YouTube дээр гарна штэ. YouTube дээр гарна штэ. Манайхан ийм гоё. Энэ жаргалсан шинэ гэж шүү. Инэрлээ. YouTube дээр гарах уу? Тэгээд даваасаа та харъя. Амгалан багнаа. Чи YouTube дээр гарна шүү. YouTube дээр гарна та нар. Та нар бүгдээр YouTube дээр гарна. Эвэлээ, эвэл. YouTube дээр гарна шүү чи. Яа, амар наа. Энийг хараач. Үүрлээ бүр ингээ ажилласан шүү. Эмод минжүрээ. Дараа. За Дараа. бүгдэнд нь өглөөний мэнд хүргэе. За бүгд суудлаа сууч. Одоо босч явахгүй хүүхдүүдээ. Одоо сууч та тэр голын талаа сууч. Газны газар. Эсвэл чи ийшээ өөр дээрээ суух юм уу? Аа багштайгаа суух юм уу? Тэгвэл болно хамаагүй. За хэдгээр анги төгсөж байгаа та нар? Тав. Энд чи өөр 9 төгсөж байгаа юм байна уу? Байхгүй юу, байхгүй үстэй. За. Оо за за за. За бүгдэнд нь одоо ингээд 5 дугаар анги төгсөж байгааг нь багшийн хувийнхаа зүгээс баяр хүргье. 5 дугаар анги төгснөө гэдэг чинь бас лээдэ яа. Хэцүү шттэ манайхан мэдж байгаа ч тий. Загнуулан, зодтуулан тий. Одоо тэгээд нэг тийм үе өнгөрсөн юм чинь одоо тэгэл дараагийн 6 дугаар ангидаа орно. Одоо бүгдээрээ бэлтгэлтэй явна. Одоо тэгтээ ямар ч өнөөдөр төлөө гоё бөөлө хөгжилсөн заяа. Айгүй гоё өглөө зугаатай явна. За. Одоо манайхан бүгдээрээ яаж а гадуур хувцаа тайлаад хувцаа айлуулах нь яг нэмгэлдэг ч юм уу те. Одоо удахгүй машины ингээ автобусных нь кондишн тавигдчихин гоё сэрүүхэн болчихно. Одоо тэгэхээр газ эхний ээлжид хувцаа нэмгэлчих. Тэгэхгүй бол ингээ суугаад дотор нь ухаарад хөлсөн нь гоё. За ангийн дарга нь хаана сууж байна? Байхгүй. Аа байхгүй юу? Аа тийм үү. За хулан гэж штэ хулан гараа өргөөрэй. За байж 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 хулан гараа өргөч. Хулан гараа өргөч. Аа за. За ангийн дарга нас. Бас цалаан дарга гэж байд юм уу? Бага. А тийм үү. За тэрийг багш дараа нь жижигтэн яана. За багш нэг юмыг одоо анхааруулъя. Одоо өнөөдөр хэдүүлээ ийшээ яваа буцаж гэртээ ирэх хугацаанд та нар бүгдээрээ өөрсдийнхөө хувь цонор тэ утас мөнгө төгрөг төрөвчтэй цаг эмэг юу гэдэг бүх хэрэглэлээ өөрсдөө хариуцнаа. Одоо бүгдээрээ утсаа яг одоо далт хийгээд зүхнийгээ доллар уйч. А хэрвээ утас нь алга болсон тохиолдолд ангийнх нь багш нь өвдөж багш нь жолоож ах нь бус өөр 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 зүг явж байгаа ингээд өөр анги мангийн багш нь багш тэр ч хариуцлага хүлээхгүй. Та нар өөрсдөө хариуцлага хүлээн. Тийм учраас бүгдээрээ яг аюулгүй байдлаа одоо юмудаа далтчих. Яа та ялангуяа мөнгөө. Өнөөдөр уус дэлгүүр зогсохгүй хүүхдүүд ойлгосноо. Дэлгүүр ерөөс зогсохгүй. Тийм учраас бүгдээрээ яг одоо мөнгөндөө далтчих. За би харж. За эхнээсээ далт хийгээд хурааж л харагдаж байна. Болоо. Бид өнөөдөр